Сайн уу? Өдрийн мэнд. Өнөөдөр би та бүхэндээ буйдан сонгоход туслах гурван зөвлөгөө хүргэхээр бэлтгэлээ. Нэгдүгээр, буйдан тавих зочны өрөөнийхөө хэмжээг авах нь хамгийн чухал. Өрөөнийхөө хэмжээг мэдэхгүй худалдан авалт хийх нь биднийг сонголтондоо сэтгэл ханамжгүй байхад хүргэдэг шүү дээ. Хоёрдугаар, гэрийнхээ интерьер тохируулан стайлаа зөв сонгох. Таны амьдралын хэв маяг хэрэглээнээс шалтгаалан минимал, модерн, классик, бүр неоклассик ч гэж болох юм. Гуравдугаар, мэдээж материал. Буйдан маш олон төрлийн шинж чанартай материалаар хийгддэг бөгөөд нийтлэг ашиглагддаг нь арьс болон даавуу. Та буйдан дээрээ их цагийг өнгөрүүлдэг бол даавуу хамгийн зөв сонголт байх болно. Танд Liasi брендийн 2023 оны шинэ модерн загварыг санал болгож байна. Энэхүү загвар нь 35-аас 50 м квадрат талбайтай байранд хамгийн тохиромжтой бөгөөд уртын хэмжээ нь 2 м, өргөн нь 88 см, суудлын өндөр нь 45 см бөгөөд хүний биеийн эргономикт хамгийн тохиромжтой хэвтэлтэй. Дараагийн бичлэгээр ямар зөвлөгөө авахыг хүсэж байна? Доорх коммент хэсэгт үлдээгээрэй. Баярлалаа, баяртай.